За ингээд энэ дэх хэсэгтээ түрээслэнэ. Дажгүй байр байна шүү. Оо, наушч. Нэрээ сүнстэй юм шиг үсттэй. Одоо үед сүнсгүй байр ховор л доо. Тэд чинь энэ тэндгүү л байгаа. Харин хитэн сүнс байгаасаа шалтгаалаа байрны үнэ нь бас өөр өөр байна лээ шүү. Гэхдээ тэр сүнс нь эмэгтэй байвал чам шиг ганц би новшид азны юм биз дээ. Үнэхээр айгаад байвал манад хэд хонох юм уу? Нэг айгаад байгаа юм алга л да. Тэгвэл одоо хараач. Харчин өө юу вэ? Мугачин банд чинь. Чи яг гэдэг сүнс вэ? Шүр бүр ингэж муухай дүүрдэг юм уу? Хөөш. Чамд муу юм игээг болохоор намайг тайван байл. Йоо, тийм байлгүй дээ. Энэ мөн хөрөгчлөө шүү дээ. Үхсэн илэнцгийнхэн сүнс байх хэвтэй. Ийм гоё өргөч худалдаж аваа юм. Яг л надад хэрэгтэй эд байна да. Аа, аваагүй. Юунэшний хамтдаа аялснаас кино үзээд ийм хөргөчтэй боллоо. Тэгэл зөндөө олон супер бэлэг байна лээ. Хамгийн лаг нь хосоороо Европын орнуудаар круиз аялалд явах эрх. Хөөх, тийм үү? Юу л да. Чи найзтай хуучин өргөчөө түр хэрэглүүлээч. Дорж муу шундлын тулам. Хуучин өргөчөө өрөндөө өгөөд тахтай явт. Хм. Ой, ой, өгсөн. Ой, сэрээчээ коллег минь. Сайн байна уу? Чамд баярлалаа гэж хэлэх гээд. Сүүлийн 6 жил хөргөчнөөс бол бүтэн ойртон хонсонгүй. Одоо л нэг тайван хонхон дээ. Миний өгсөн битгий яаж өргөөрэй. Хуучин хөргөчөө хурдан гаргаж юм уу? Оо нэр гар хангалах хийж байхдаа нойлмол та хийвэл зүгээр юм шүү. За за, сайхан нараа бараа. Юу л да? Та нар хэдүүлээ яага. Гайгүй 4 5 болоод дэрийн очин байдсан шүү. Маргааш манай эдтэй танилцаарай. Дажгүй сүнснүүд байгаа. Ядаж эмэгтэй сүнс байгаа юу? Э?